Энэ 90-д оны үед коммунизм затарлаа. Коммунизм затраад ингэнгүүт нь Австро-Унгарын эзэн тус гэж байсан шүү дээ. Тийм. Тэгээ яг Австрийг нь хүний өгчлөөр өгчөөд нөгөөх нь бол Орсын болон хачин социализм байгуулаад унсан шүү дээ. Тэгсэн. Унгарын парламент бий болгонгуудаа Австрийн хуулиудыг унгар хэл дээрээ сахин угаасаа ууч албаатай байсан чинь орчлуулах шинэ унгарын хууль болгоо ачихгүй юу? Зөвлөлтөд улс задарлаа. Дээрэмчдийн одоо нэг өлгий орнолтог. Улсаа хулгайлж шүү дээ цөмөрөө. Бутай бүштэй макро хамаг мөнгө авчихсан. Тэр тийм учраас унгар энэ хуучин коммунист нар хамгийн түрүү бусаад ирсэн унгар шүү дээ. Одоо нэг өвчтэй нөхөр гарчихсан дотор солиороолаа. Тэр нь яах вэ тий? А гэхдээ төрүүлээд бусаад ирсэн айгүй юутай орончлуудад ирсэн унгар болдгийг шалтгах юм бол хуулийн чөлөөлт тавиад юутайгаа тавиад ингэхдээ зэрэгэл баруунны орнууд нь итгэж шил гарч ирсэн унгарт итгэхгүй ч гэсэн хуучин хамгийн өссөн орсууд нутгаа дээрэмчингүүтэй тэргээ үчид бодов биш тэр ихэлж гаргаж байгаа хгүй. Гол нь гоё яг австрийх шиг хөлтэй болцсон тий. Хөл нь австрийх шиг болцсон байхгүй. Ер нь энэ коммунизм затарсны дараагаар цөмөрөө ерөнхийлөгч систем рүү шилжчихэд хоёр хон орон парламентын систем рүү шилжсэн шүү дээ. Хоёр хон орон. Өнгөр Монгол хоёр. Танч манайхын тэгээ дараагаар нь ерөнхийлөгчийн засгалтай ч юм уу юутай ч юм тэр нь ялгдхаа болоод бүр уцар нолдхаа болоод энэ дэлхийнхэн батхаа бид нар өөрснөө юусоо ойлгодгүй шүү дээ. Яг хин нэрх мэддэг ойлгодог. Хин нэрх мэддэг ойлгодог. Яг л тэр хин хин ямар эрх мэдэл байх нь маш тодорхой байх хэрэгтэй байдаг аахгүй юу?